жоохон тодорхой хэмжээний язралт энэ төр чи ямар яц гарах уу? Би язралт нь бүр хайртай. Би бүр дуртай. За. Одоо нөгөө юм өгзөг бүр ингээд ядарсан байдаг штэ энэ юм. Арс нь барын одоо бидний би бол тэрийг үзэсгэлэнд барын арс гэж нэрлэдэг байхгүй юу? Аа за. Нэг охиныг би утсан дээр тэтгэж тэмдэглээд ингээ барын арс гэх. Яа наа чи намайг барын арс гэж тэмдэглэсэн юм уу? Гөө гөө чи буруугаар ойлгоод байна. Чиний язралт чи ингээ нарны гэрэлд аим үзэсгэлэн таардаг. Тухайн үед нь би яг надад тэтгэх юм юм болж байсан. Нарны гэрэлд тийм биш юу татчихаа. Хүлээлгийн өрөөнд яг одоо 9-2-ын сүүлийн дугаарыг хийх гээд Ариуна заяа бас нэгэн зочинтой сууж байна. Тэгээ энэ аягүй хөсөмжөд зочин байгаа. Бараг season бүхэл бүтэн 2 дугаарын турш хүмүүс ингээ гуйгаа тий. Энэ л хүнийг оруулаад өчих тэгвэл бид нэрийг ингээ хөсөл биелэх гээд байна. Яг ингээ тавих гээд байна гэхгүйсэн. Тэгээд зочноо танилцуулах уу? Ямар хүн манай хүлээлгийн өрөөнд ирсэн? Юуны талаар ярих гэж сууж байгаа талаар? Тэгээ юу яс юм баа одоо сүүлийн 2 дугаарын доор хилцүүлэг өгнөд темпог оруулаад өгөөч ээ гэдгсэн чи зарим нэг темпо тгийж ярьж чадахгүй ээ гэж яах гэсэн чи үгүй ээ манай темпо тгийж ярьж чадна гэж өөртөө хүмүүс өөр амар хоёрлаа хоорондоо амар тийм одоо юу гэдэг дискшн өрнсөн тэгээ шууд тэрийг скриншот хийж аваад темпор явуулж байгаа байхгүй за темпо чамаа хүмүүс ингэж чи ярих хоо битгаар тэгээд чамаа ингэ альбиасаар урих гэсэн юм аа гэсэн чи манай темпо амар гоё юу уриалах юм хүлээж авсан өө тгийс тамаагүй сайхан яриа. Тэгээд одоо сайхан 3 ам нь халсан хүмүүс та нарт ингээ сексийн талаар ярих гэж сууж байна. За тэгээд бас өрлж оролцуулсан тоорт маш их баярлаа. Тэгээд ер нь өөрөө урд нь би нэг ярьцлага ч юм уу нэвтрүүлэх гэдэгт нэг ороод идэггүй нэг айгу цөөхөн юм л ордог. Тэгээд ийм одоо сэдвтэй ч юм уу ийм талын яриа өрнөс юм данх удаага бас ингээд орхож байгаа даа бас жоохон сандарс хийгээд тэгээд байж байна. Тэгээд баярлаа. Манай темпоч юу яасан юм бэл шүү дээ нөгөө бүөрхийн яран дээр бүөөхийн яран дээр тий одоо нэг секстай албагдталтай иймэрхүү подкастыг сонирхолтой байгааг ярьсан юм байлаа те тэрийг хүмүүс авиг битсэн байсан. Тий тэрийг харин зүгээр нөө кайта ярьж байгаа битүүр маазарж байгаа тэгсэн чи яг нэг ягаад эмхтэй хүмүүс яг тэр өөрсдийнхөө өнцгөөс тэр мэдэрч байгаа юм их ч юм уу одоо мэдхгүй байгаа юм аа ингээд ярьдаг шиг эрэгтэй хүмүүс ч гэсэн яг одоо яг өөрсдийнхөө өнцгөөс эмхтэй хүмүүсийн талаар ярил одоо бас сонирхолтой юм болоо. Тэгээ зүгээр нэг юм бодож ирсэн. Гэхдээ тэрийг ажил хэрэг болгоогүй л энэ зүгээр л яг тухайн үед нэг яриад хөнгөн маазраад өнгөрсөн гэх юм уу? Ерөнхийн багц сэдэн маань болохоор зэрэг ерөөсөө секси үеэр дургуутаадаг зүйл гэсэн одоо ерөнхийн сэдэв байгаа. Тэгээ тэр нь дотор сайхан задраа задраа явж байна. Тэгээ чамаг сайхан бие суллаад ингээд айн гоо чөлөө дээрээс гэж бодчих. Үнээсээ тий одоо юу гэдэг. Зарим хүмүүс ч нэг юм дургу юм аа заа заа явах тэгэл гоё штэ гэж хэлэл өнгөрчдөг штэ. Одоо хүсэхгүй ээж бити тийм хандлага гаргаасаа гэж хүсэж байна. Яг шууд сайхан шулах ярэ ярэ авчихсан гэж бодож байгаа шүү. За тэгээд. За темпогийн тэгвэл одоо сэдэв хэдүүлээ гурлаан ярьчлаа шүү дээ. Темпогийн эмгэгтэй хүмүүсийн гаргадаг секс үед гаргадаг дур гутаадаг зүйлүүд юу вэ? За одоо дур гутаадаг зүйлс гэх юм бол одоо бас их юм байна аа бас. За. За анхнад бүр одоо ингэ за гэж яа ингэ сууж байгаа хэрэгтэй. Шууд нөгөө нэг юу яаж юм? Тийм зүйлийг хилэн гоот хамгийн түрүүнд үнэр гэж орж ирж байна. Хамрандам энэ шууд. За. Ахай. Тий, ерөөсөө ингээд тий нөгөө нэг одоо нөгөө үнэр гэдэг чинь нөгөө би өөр айгу үнэрч хүм болохоор нөгөө үнэр гэдэг бол одоо нөгөө сексийн яг харилцааны үеэр одоо хамгийн бас нэм түрүүнд тавигдах чухал бас тий зүйлүүд нэг байх юм болоо гэж бодож байна. Тий, одоо тий аль аль нь гоё ингээд цэвэрхэн тий гоё юм байвал бас гоё шүү дээ. Тэгэхгүй ингээд аль нэг нь жоохон муухай ч юм уу эвгүй үнэр үнэртэй ч юм уу тий тийм байвал одоо миний хувьд гэх юм бол ялангуяа айгүй тийм шууд нэг эмхтэн үнтэй ингээд ойртон гутал нэг тийм гой мой байхгүй бол шууд ингээд болчихдог байхгүй би бол аль нэг юмнаас нь жоохон муу гоонор мөнөр үнэрч юм уу тийм юмнаас нэг биш шууд шууд хэлээ тийм аль нэг юмнаас нь тийм одоо тэр чи юу ч гэж болно тийм хөл гар ам ам одоо тэгээд одоо хүний нэг эвгүй эвгүй үнэртэй нэг эсвэл бас байгаа штэ. Тийм тедэр мэдрээс нь ингээ аль нэгнээс нь ч юм уу жоохон эвгүй мэйг үнэр өртөх юм бол ер нь жоохон тэгээд нөгөө нэг төр нь сэрэл мэрэл айгүй хурдан буудаг талтай гэх юм уу. Бас хэцүү юм гэхдээ баян англи үнэр өнөртүүлж явах гэж байгаа юм гэдэг юм. Бүр нэг юм нөгөө нэг юм нөгөө нэг юм садист ч юм уу нэг юм бүр амар тийм жоохон хүн сонирхолтой хүмүүс бас байна л да бүр юм
усан усанд удаан орохгүй байж байгаа секс мекс их дуртай те. Тэ нөгөө нэг юм ус мөсийг авахгүй бүр ингээд ширэнгэн аа мэт ургуулж агаад хийж мэх дуртай. Тим ийм хүмүүс бол байд юм байлаа. Ер нь бол мерсэр. Нэг тийм сонирхолтой нэг тийм заавал нэг цэвэрхэн гоё ахалтай биш нэг бүр эсрэгээр нь бас тийж юмнаас ташаал маш олгадаг тийм сонирхолтой хүмүүс айгүй их байдаг юм байлээ. Тэг яг миний хувьд хэм бол зүгээр айгүй тийм эмгтэн хүнийг айгүй гоё тийм цэвэрхэн болж өгөөл тийм заавал нэг үнэртэй ус түрхээд нэг тэрэндээ биш зүгээр нэг юм гоё үнэр байдаг шнь хүн болгоно өөр юм гэсэн үнэр байгаа шүү тийм заавал нэг үнэртэй ус янз бүрийн саван юу хэрэглэх албагүй тийм тэнгуут яг тэргээрээ л ингээ гоё цэвэрхэн бас байвал айгүй гоё тийм тэгээр нэг юм одоо тэр нөгөө нэг зарим эмгтэн хүний одоо түрүү нөгөө ярьлаа да юм гэд ярьлаа да тэнгуут одоо тэр юмнаас бас нэг тийм эвгүй мэвгүй үнэр мүнэр үнэртэх тохиолдол бас мэрсэр бас байгаад идэм шиг байгаа. Тийм би бол одоо амьдрал дээр хувь дээр бол нэг тиймэрхүү тохиолдлуудтай бол нэг ганц нэг учирсан. Тэгэн гоо тэр нь надад жоох нэг тийм эвгүй санаг эвгүйч байхтай нэг тийм нөгөө эмгтэн өндөө шууд ингээ хэлэхэд айгүй бас нэг эвгүй гомдоочих гоо байгаа ч юм шиг те. А тэгээ хэлэхгүй дотроо ингээд чимээгүй ингээд нүдэ айнаад орох бас хэцүү те. Хамраа бөглөөд хамраа шимэгч байгаа цаа цайл цайшаар та. Хамгийн хэлэг гондон баймаар юм шүү. Үнэрээ савгална. Харин үнэр бол ер нь одоо миний хувьд бол маш чухал. Хамгийн ихэнд бол хэлэх юм бол тэр л байна тий. Тэгэхээр бол яг хуу эмгтээчүүд маань өөрсдөө мэдээж эмгтээ хүн учраас одоо эрэгтэй хүнээс илүү их 2-3 дахин тий би гоё амжилтдаг өөртөө гоё анхаардаг тийм байвал илүү бас гоё юм болов уу гэж юм боддөө штэ. Темпо тэгээ одоо сая ярьсан хоёр тэн ганц хоёр тохиолдол байсан гэлээ штэ нэг жоохон эвгүй үнэр тий. Тэр хоёр сексийнхаа аа тэр чинь ганц хоёр биш бодоодсон чи бас нэлээ их юм байна шүү. Аа тогсоо. Яг бодоодсон чи бас хоёроор тогтохгүй юм байна аа. Тэр бол цэвэр нэгт ариун цэвэр тэгээ хоёрт нөө тийм жоохон өвчм өвчнтэй хүнээс тийм юм өнөртөж өнөрт тийм үү. Нэг юм тийм сонссон шүү бэ. Тэр чинь бас нөгөө юу яж мадгүй хаа одоо юу тий. Эрэгтэй хүмүүс нөгөө яг ямар өнөртэй гэдгийг бас мэдгүй яжж мадгүй бах тий одоо. Тэр чинь бүр ингээ бүр нэг бүр ямар ч төвч өнөргүй юм бол биш тий нэг юм өнөр өнөртэй шүү дээ. Нэг тийм өнөр байдаг аахгүй юу? Харин тэр нь бол тийм мух бүр нэг хамар цоригсон тийм муухан өнөр байдаг шүү дээ. Бүр амар цоригсныг яриад байна тийм боо за. Аа за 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 за. Тэгээ би чинь бүр ингээд нэг амар ингээд үнс ч мөнсөйл ингээд амар канон дээр гардаг мэтэл орсон чинь яг тэр хамарны бүсэд бас нэг эвгүй мэдрэмж төрөө явчихгүй юу? За энэ чинь юу нэгүтлээдээ гээд тэгээд тэр нэг баг ахт нэг баг ахт жоох маань нэг ах тэгээд тахгүй юу? Нэг ярьж исэн ингээд эмхтэн өмнөдөө нэг ингээд оршил одоо ингээд болж байгаа шүү дээ. Тэнгуут ингээд аа ингээд хуруугаа явуулаа гэдэггүй юу? Тийм хуруугаа ингээд явууллаа. За хуруугаа явуулаад ингээд гадна маднаас нь ингээд өөрөө тэгээ гараа ингээд сэмэрхэн татаж аваад нөгөө бүсгүүгээ өөр тийш хаарч явах орно. За өмнөдөхгүй юу? Харин тий чи тэгэж нэг шалгаж үзмүүд тэгээд муухан өнөртэй байвал яста эвгүй мэйгүй гэхгүй юу? Тэгэхээр за ер нь тэгээ ер нь бол нэр магадaltaй юм байна гэл нөгөөтэй амар оруугаар оролж байгаа л амар үсмэсийн нөгөө нэг канон дээр гадаг шиг илбэж мэлбэж боож могоол аргашаа ингэж хүчтэй харуулж маруулаад тэр чинь сайн дэж харуулж байгаа юм ш. Үнэрлэхээр харуулж байгаа байхгүй. Тэгээд газ нөгөөтгөө нэг сайхан үнэрлж өгөөл тэгээд тэр нь ингээд ямар ч үнэргүй эсвэл айгүй гой моо явах юм бол ингээд сэтгэл нэг гоё амарчж байгаа ингээд за гайгүй юм байна гэт. А тэр маань ингээд нэг жоохон эвгүй мэйгүй үнэртэх юм бол нэг жоохон айцтай. За энэ охин ч юу нэг эвгүй ээж магдаг юм байна. За энэ охинтой бол заавал хамгаалалт хэрэгтэх хэрэгтэй юм байна гэдэг ч юм уу. За эсвэл ийм юм байна, тийм юм байна гэдэг ч юм нэг а эсвэл бүр одоо унтхаа болдог ч юм уу те. Тийм юм ирчүүл гэсэн хоорондоос ч яриад идэм байлаа. Гэтэ би бол тэрийг яг нарийн бол тэр юм чи одоо яг хүмүүс ч гэн яага тийм үнэр үнэртэх нь бол сайн мэдэхгүй л байна л та. Би бол яг ариун цэвэр агуу бол тэр би оройны эзэмнийх нь янз бүрийн юмтай холбор тайлбарлаад байна. Миний үзэж байгаа бол тий саяны яг хиний темпогийн ярьсан бас нэг шин дугаар олгож оруулах юм байна те. Ингээ эргэтэйчүүдийн нууцаар хийдэг зүйлүүд эмчтэйчүүдээс гэдэг ч юм уу юм тий. Тэр зэр айгу гоё юм байна. Сонирхолтой байна. Өчнө алдахгүй байгаа тэр нэг зүйлүүд нь ямар шалтгаантай байдаг вэ? Намайг яга зүгээр яж буруу харуулчихваа. Буруугаар оролдож аралж байгаа. Энд чинь бас нэг учиртай юм байна. Игэж батхаар юм байна. Тэгээд хоёр талхлаар нөгөө эсвэл ингээ болох үгүйгээ шийддэг гэлээ штэ. Тэнгүүтээ эмгтээтэй юу хилдэг вэ? Одоо юу гэдэг чи ингээд хизээ хамгийн сүүлд эмчэд үзүүлсэн бай ч юм уу? Би бол асуудаг одоо юу гэдэг. За. Чи ингээд хизээ хамгийн сүүлд шинжилгээнд орсон бай ч юм уу? Эсвэл ямар нэгэн бэлгийн замын өвчин байгаа юу ч юм уу? Тэгжээд тэгэхгүй бол тэр чин бэлгийн чихээс миний арьс марс хөрлөцсөн шүү дээ. Тэгэхээр тэрнээс өмнө тий. Тэрнээс өмнө бас
нэг баттай араанда хийцэн дээр байхгүй. Би бол аюу сулуух асуучд шүү дээ. Ер нь бол за сайн байна уу? Та хамгийн зүг хэзээ яг шинжилгээнд орсон бэ гэд. Яна ямар шинжилгээ болгон гол эмгтээчүүд тэгээд бас ингэ мазокийн шинжилгээ мэт аа хаста 2 сарын өмнө орсон марсан. А тэгвэл 2 сарын хугацаанд хэдэн үнтэй унтсан бэ гэдэг чинь. Энд чинь ягаад тэгэхэр нөгөө дим секси харилцаа гэдэг чинь нэг тийм зүгээр нэг төрхөн зургийн тийм юм шиг аюу эрсдэлтэй бас их зүйл учраас тэрэн дээр хоёр хүн бол аль аль нь хариуцлагатай байхгүй л ингээд зүгээр нэг ингээд сохроор ч юм уу ороод ингүүл одоо аль за хамгийн наанцах нь одоо те муугар ботод одоо өвчин авах эрсдэлтэй ч юм уу те ер нь бол тийм болохоор зүгээр хамтрагчтайгаа ч юм яг ингээд унтгах байгаа үнтэйгээ бол зүгээр аюу шулуухан бол ярилцаад а нөгөө маань үнэхээр за одоо ингээд шинжилгээ мэжлэгэнд ороог удаж ийна гэдэг ч юм уу суул жоохон тийм эвгүй байж магадгүй гэсэн ч юм уу тийм тохиолдолд бол хоёлоо айл болох ярилцаа болдог ч юм уу. Тэр бол нэг тийм бүдүүлэг зүйлтэй бол орохгүй хаа. Тэр бол нэг сэргээр айгүй биендээ анхаардаг бие боддог соёлтой хүмүүс юм бол асуултаа байж магадгүй. Тоори ярьж байгаа зүв заа юу? Одоо юу гэдэг вэ? За одоо ингэ ярилцаа нэгэ болчлаа гэж бодъё. А гэтэл ямар амир гинэ юм бэ гэж би шууд харж чинь. Тэр хүн үгүй гэж хэлчихэнгүү тоор юу амир хурд итгэж мэдтгий. Эсвэл сарын юм би шинжилгээнд орсон намайг юм зүгөрөөлэй гэж хэлвэл тэр хүн ирүүл гэсэн үг биш шүү дээ юм сте. Тэр чинь шууд бас итгэхгүй шүү дээ. Бас жоохон муу санаатай бас тэр чинь ингээд аа бас бодно шүү дотор. Юу юу гээ тэгэл хэлэн гоот нь итгэхгүй. Тэгээд тэр хүн чинь бас өөрийгөө мэдээж бас бодоод бас хүнд бас үнэнгээ үнэн зөв юм аа л хэлхийг бодно шүү. Юу нь бол тиймс яг юм тулсан мус үед бол тээ. Аа тэгтээ эвгүй шүү. Билэгчл зүгээр. Ам тийм тийм юу нь бол. Тэг юу нь бол одоо ингээд подкастыг сонсож байгаа бас хүмүүстээ бол билэгч бол хэрэгэлд заншараа гэж хэлъя. Аа яг хөө нэг хүнтэйгээ бол тууштай үерхэд ингээд би бинийгаа сайн мэддэг босон тохиолдолд бол арай өөр асуудал ярьж болно. Тэгээ зүгнөөс нь тохиолдлын барьцгүй бас нэг эвгүй те тийм үе мөдөд бол заавчгүй бас хин хинийгээ бодоод бэлгэвч хэрэглэх нь маш зүйтэй арга шүү гэж зөвлөмөр байна. Зөвлөхөж байхдаа би одоо ямар эмгтэжүүд юм чи бодож байна тэгэж одоо тий. За ингэж темпо өнөөдөр хитэн бэлээ. 8 сарын 2-ны өдөр хэллээ. Тэгээ сая темпогийн зүгээс эргэтэй үний талаас нь ярьлаа те. А би шууд эмгтэй үний талаас нь асуумаар байна. За я чамд ингэж нэг залуу чи ингэж задлаа бэлгээ задлаа тэгсэн чинь нэг жоохон син гэсэн үнэр ингэж явбал яах вэ? Би шууд хэлнэ. За би ер нь тэгэд нэг юм жоохон шудраг цантаа гэдэг юм ингэ хэлчихдэг байхгүй юу? Одоо хэрвээ амнаас нь ч юм уу эсвэл өөр газраас ч юм уу яг син гэл үнэртэх юм бол тэгээд сугны үнэр бол окей бүр орхи тий. За нүдэн нүдэн аа одоо хүн чинь хөлөрдөг тэр чинь бол байхлаа ингэж юу тий одоо гэхдээ манай орс хүүхнүүд бол сугны үнэр төртой байж байна. Орс үнэ за тэгэд би бол шууд ингэ хэлнэ одоо юу гэдэг айгүй эвгүй өнөр нүртэй тайна ингээд надад таалагдахгүй байна. Би одоо жишээлбэл чамд ороосаа гэсэж өгч чадахгүй яа ч юм уу те ингээд шууд ярьдаг ч юм уу. Эсвэл шууд ингээд хамаагүй юм унчнаа ингээд нөгөө амар гоё моо ингээд байжсэн бүр бэлэн бэлэн болцсон байсан хүн чинь тэгээд шууд юм ярилцаад аа тэгээд зүгээр хоёлын юм яриа хонцгоо гэж барах хэлэх баг. Миний хувьд бол бүр одоо үгүй бүр амны өнөр бол бүр ялангуяа бүр үгүй. Ариун нэгэд. Надад болохоор яг нэг тийм тохиолж ирсэн юм байна. Амар ингээд үнсэлтэл лэжсэн чинь ингээд хяам нүрцээхгүй нөгөө нэг амнаас биш ингээд үнсэн чи хяам аа гэдэг шүүт гэдэг биш үү тэр цагт би хийгээгүй тэгээд цааш нүрэлтүүлээд гэсэн мэн за за баяртай яваад гэсэн үү наадах чинь бол бас их зүв байна те тэр уусаа тэгэл хэрэгтэй л те одоо нөгөө болзооны өмнөх дүрмүүд гэж бас байгаа ш те а одоо эмхтэн үнтэ уулзахаас өмнө ямар төрлийн хоол идэж болохгүй вэ гэдэг ч юм уу ямар баймар байх ёстой вэ гэдэг ч юм уу те тэр минийга бас аягүй сайн мэдчихээд хүнтэй болцохгүй бол одоо юм махан төрлийн одоо хям зайдс за зайдс болгаагүй бууц тээ мантуун бууц хуушуур муушуур тээ нөө халиартай хуушуур муушуур одоо идэ очивол нэг хэрхэрүүл тэгэл амьдрал дуусна штэ яг үнсэлж чадахдаа тэр чинь нэг сайхан гихэрж өгөөл тэгэл цатаа нас дүнс ихтэй үнтэй уулзахтаа бас тийм төрлийн хоол идэж болохгүй ч юм уу Одоо ямарваа нэг юм болж магадгүй гэсэн тийм тооцоотойгоор бас тэгээд аягүй гоё бие бэлдэж ингээ айл айл навчихгүй л манайхан ч юм бол сайхан хаймш хаангастай 3 4 бууз мууд сайхан нийсэн салаад малаад кимчи юмчтэй хусчихвол тэгээд тэр үнрээ нөгөө тэролоор дарсна гэж одоо очингууд нөгөө бохны бохонд нь нөгөө нэг үнрэн дарагдахгүй сайхан ходоод нас нь сайхан гихэрж гарч ирээд за тэгээд тэр үчийн болцоог бол хараал эдэл болгож байгаа юм л да. Яста хараал эдэл болтгийм бэлээ тийм бом наат. Нүхэндээгээ ярьчихлаа. Залууч одоо зааш хийлээрээ. Амар гоё ингээд төсөөлцөн багш нь би нэг гатай айгүй гоё залуу гоё эмхтэй гэдэг хоёр хүн чинь ингээд дотоо доторх сэтгэл нь айгүй гоё байгаа ш. Тэгээд нэг үнс ч үзэх юмсан ч юм уу нэг хүч үзэх юмсан гэсэн нэг дотор нууцсан айгүй гоё тийм бодлоод байгаа ш. Тэнгууд яг тэр нөгөө муухан өнөр гэдэг чинь яг тэр нөгөө хамаг гоё бодлоод нь ингээд устгадаг айгүй бас тийм гимтэй зүйл байна. Айгүй гоё охин охин гэд бодож исэн чи айгүй өмхий амтай бол айгүй муухай. Тий ам нөгөөх хоёрынхоо өнрээр зодож орж ирэх юм бол тэгэл дуусна ш.
Тэр нөгөөхний чинь өнөр бол яг идэж уусан юмтай холбоотой байдаг гэсэн шүү дээ. Чихэрлэг юмтай амттай одоо жимс мимс идвэл. Тэр яг идэж ууж байгаа юмтай холбоотой. Тэгээ бас эрэгтэй хүний өрийн шингэний бас тэр юу нь бас эрэгтэй хүний идэж байгаа юмтай бас маш холбоотой байдаг. Наадах чинь бол турч үтсэн. Би яг бүр анаас идүүлж байгаа дандалж үтсэн гэдэг шиг. Ямар надтай бол. Чихэрлэг бол тийм нэр жоохон чихэрлэг бол тийм л. Ямар амар гашуун юм бэ гэдэг үлтер одоо нэлээ арх уудаг, арх туудаг нөхрийнх байна гэж одоо ойлгож байна. Темпогийн хүмүүс амар амттай гэдэг байсан бай. Ямар гоё манго шиг юм бэ? За манго хийдэг ахна. Манго темпо. Саних бол жоохон тоглолтоо. Бүх өнөр л төгсөх хэвээр секси вэр. Ямар ч илүү дутуу муухан өнөр байхгүй. Юу хүмүүс хүлэрхөөр чинь хөлсний өнөр бол гарна ш. Тэр чинь бол нормал ахгүй юу? Хэвээ үзэв. Үгүй ш. Тэгээ тэр чи одоо тэгэл гэхдээ тэгээ одоо юм өгчсөн тэр хулмас муламсыг чинь сайхан арилгана шүү дээ. Хулмаснаас гадна нэг юм бүнг амар одоо юу гэдэг галзаасаа хэсгэхэр чинь ингээл хөс мөсөндө баригдаад яг хөсний нэг өнөр өнөртдөг дээ. Тийм тэр хөсний өнрийг бол сайхан агааржуулах ертөнцтэй сайхан галзаа сайхан таагч. Яг одоо темпогийн хувьд бол бүр ингээд нэг арилгасан сонгоо шиг ингээд цэд цэвэрхэн амар гоё өнөртэй одоо айгүй гоё л ах юм байна л да. Тийм ер нь тийм байвал гоё шүү. Эмгтэн хүн ер нь ингээл одоо нэг юм эмэгтэй хүн ч нэг эрэгтэй хүнийг ингээ өдөөж өөртөө татаж ингээс дурлуулж яг тэр зүйлийг хийвэл айгүй гоё их гад. Түнс эрэгтэй нь эмэгтэйгээ хүсэхгүй байхад ч юм өөрийнхөө хүчээр одоо тэгж мэх юм бол тэр чинь секс биш нэг хүчин болчиход байгаа байхгүй. Миний зүгээс эмэгтэй нь айгүй ингээд л тийм гоё урлаглаг байж ич секс гэдэг чинь бол би бол өөрөө сексийг урлаг гэж боддог. Зүгээр нэг тийм тийшээгээд нэг өтрүүнийгээд ингээд нэг ингээд дуустдаг зүйл биш. Тийм болохоор л сексиг бол яг урлаг талаас нь ч юм айгүй гоё сайхан гоо зүүн талаас нь ингээд гоё хийвэл айгүй гоё миний хувьд л. Тэгтээ нөгөө нэг яг одоо яг ингээ харагдчихлаа юм л да. Эрэгтэй хүний өднөөс яаж үздэг одоо тийм. Ингээд эрэгтэй хүн болгон бас одоо темпо шиг ингээд бас байхгүй яаж магадгүй байх. Тэгээ зарим нь ингээд окей, хөлсний өнрийг нормал гэж үздэг, хэвэн гэж үздэг ч юм уу. Тэгэхээр яг өнөөдрийн гарах чагаа өнцөг болохоор ер нь бол ийм өнөр гэж байдаг шүү. Тэгээд бүр амар хэд тийм өнөртэй битгий яваарэ. Гэтэ бол бас ямар ч тийм өнөргүй бас эмэгтэй хүн бас байдаг юм байна лээ ер нь бол. Би бол тийм эмэгтэй хүн бол бас мэдсэн. Олч нээс. Үгүй байж байгаа юм. Тэмпогийн листээр нэг явж үзмээр юм байна. Орс гэ манай орс гэж ярьсан. Өнөргүй эмэгтэй ярьсан. Бас Япон гэж явчихна да ярьсан. Яа та одоо байж. Одоо байж гэж. Тэрийг бас дараа нь яриул те. Үгүй би шууд юу нэр асуучмаар байна. Одоо эн чи өнөрний араас золттой уус ус орж ирж таарна шүү дээ. Задлан чи мэй үстэй л Япон хөх яг үстэй байж гинөө яаж гинэ. Тий, одоо нөгөө одоо Япон порно дээр ингээл яг нөгөө үстэй ингээл 8 альч Япон порно дээр жоохон гажиг өгдөө шүү дээ. Юу нэ Япон хүмүүс чи. Тэ одоо нөгөө би чи Япон руу одоо ажиллаар явсан болохоор одоо ингээл энэ подкастн дээр хамаг юм ажил одоо намаг тэгвэл ажиллаар явсан хүмүүс маань аа бас ингэсэн юм гээ бас буруугаар ойлгочих юм болж бодож байна. Тэгээд 24/7 шууд ажиллах гэж очих юм баас тий. Аа бас эвгүй шүү. Оо ингэж яриаггүй шүү. Тий. Яг Япон хотод бол яг Монгол залуучуудад айгүй дуртай байд юм байли. Ер нь бол зүгээр хараад ах зүгээр ингээ хандлаа. Хараад ахад за баярлалаа. Эхлээд үнэр гэсэн үнэр чинь ингээ дотор задраад ингээ яваад явчихж байгаа байхгүй. Дараа нь бас нэг юмнууд бас өөрчлөж тэгээд сексийн дур гутаадаг юмнууд гээд тэнгууд. За тэр нэг юу вэ нэг тийм юм бүрэг ичимхий зан гэж бас байна. Монгол эмэгтэй зарим эмэгтэй хүмүүстэй. За. Чи зөвхөн дээшээ хараад хөвтөх ёстой гэдэг тийм сургамжтай. Өгсөн загас байлал гэж ойлшгүй лээ. Чи зөвхөн таац ширтэл тэр нь яа ингээд секси өөр эрэгтэйчүүдийн юм жоохон хүслийг унтраагаад ч юм уу жоохон ингээд бууруулдаг тал бас байдаг. А миний хувьд бол үнэхээр тэр хүнтэй яг гоё сексигээд гоё бибинэ мэдрээ таашаалах гэж байгаа бүх хүслийн ертөнцийг гаргуунд нь гаргаад зөвхөн яг тэр агшинд 2 бинэ мэдрэх хэрэгтэй таахгүй юу? Ууг нь бол тийм тулд ингээд амар тийм алцуу, чөлөөтэй юу хүсэж байгаагаа илэрхийлдэг те одоо ийм чөлөөтэй байвал их зүгээр яг эмгтээчүүдийн одоо архтай хүмүүс бол тэгэл хөрхийн нэг оцгон доор оцгонх хол дарин штэ чаавс. Чигшиг. Тэнгуут нөгөө тэн дээр эмгтээ хүмүүсийн бас санаачлах бас байх хэрэгтэй таахгүй те. Ингээд нэг тухайн эрэгтэй хүн ингээд аюугаа өдөөгөөд ингээд нэг тийм бүрст үнэхээр бүр ингээд те бүр ингээд галц уртал нь бүр өөртөө татарч матаад ч юм уу те. Тэмхүү юмнууд бас эмэгтэй хүмүүсийн санаачлагтаа бас байвал их гоё. Ер нь бол а тийггүй зүгээр ингээд нэг амар ичимхий буруар чивтэй ч юм уу ингээд ямар туу аваа гарахгүй ч юм уу баг ингээд дүд мүд айна хэвчэнгүүд тэр чин секс биш болчихлоо. Тэр чин солонгос кино их үзснээс болж байгаа гэж байна шүү дээ. Дүд мүд айна да. Тэр бол яг нэг тийм гоё харилцаа шүү. Зүгээр л нэг тийм одоо нэг эрэгтэй нүдэ нэг өөрийнхөө хүслийг ангах гэж байгаа харилцаа одоо тусч байгаа байхгүй. Тэгээ би нэг судлагаа арлаа сая одоо яг секси юу дурхтаадаг зүйлс гэсэн нэг чагсаалт гаргачээ хүмүүс.
Тэгсэн чинь ингээд дөрвөн категорид хуваацсан заа. Тэрнээс хамгийн их сонирхоод татсан категори нь гэсэн чинь юу яхад хүмүүс бас дургэдэг гэдэг айгүй өндөр хөөдлөн байна. Одоо секси үер порно үзэх нь одоо дургатадаг гэхийн. Тэгээд би амар яхаад аа. Тэр амар өндөр хөөдлөн байна. Бараг 30-30 хэдэн юм хөөдлөн биш үү? Харин тариултууд тийм. Тэрнээ та хоёр юу гэж бодож байна? Секси үер порно үзэх нь дургатадаг уу? За, ер нь бол яг секси үер порно үзвэл яхаа байж олно. Гэхдээ миний бодлоор зүгээр яг эхлээс өмнө ч юм уу үзэж мүзэл зүгээр хаа. А яг хийж байгаа хвцад зөвхөн хоёр би нэг хараад бай мэдрээд тэр харц, тэр үнөртэй, тэр реакшн, тэдрийн яг мэдрүүлгээ болохоос порно харангуутаа нөгөө порно астаар харснаа нөгөө хүүхнээ хараад хийхэр жоохон. Жоохон харцуулаад хийх магадгүй юм байна. Тий. Харин тий одоо манай амар амар порно астааруудтай хамтрах чинь хацуулах гарч онцгүй штэ. Тэр чи яг порног бол үзээд бас тийм юм байна. Би бол тэгж бодож. Эхлэхтэй ч юм уу асгүй зүгээр шин юм туршиж үзэх гээд сонирхож байгаа мөнрхж байгаа ч юм уу тийм юм байдлаар үзүүл аа яг хийж байхдаа порно үзнэ гэвэл бас жоохон мэдгүй надад бол нэг тийм онц санагдав. За яг юу миний хувьд болохоор юу гэдэг нөгөө нэг тэр чинь баян үзэхгүй шүү дээ баян секс их болгонд үзэхгүй ч юм уу тэгээд үзэхдээ бас яаж үзэх юм бэ заримдаа оршил дээр үзнэ заримдаа сексийн дараач үздэг ч юм уу эсвэл заримдаа секс үеэр ч юм уу яг секс үеэр бол үзчихсэн тохиолдол зөндөө байгаа ягаад гэвэл одоо бит хоёр юу гэдэг хойло чихв зүгээд хойло өөрийнхөө утсан дээр ингээд утснуудтай порно асаагаад порно тавиад тэгээд яг ингээд зөвхөн ингээд чихчээр амар хойло ингээд порногоо сонсоод тэгээд ингээд хийж утсан байхгүй тэгээд тэр бол надад амар гоё юмсан. Тэгэхээр нөгөө нэг яаж үсгэхээсээ ямар байрлалаас хийхээсээ бас шалтгаалах байх. Аа тэгээд өмнө одоо жишээлбэл би нэг залуутай one night stand хийгчээж порно үзээд нөгөөдхөө ингээд одоо унтаатай байл нөгөөдч маань бүр гайхах юмстай. Аа тэрнээс биш нөгөө удаан харилцаатай болсон хүмүүс бас хаяа нэг шинэ шин зүйл оруулах гад тэгж үзвэл миний хувьд бол асуудал бол байхгүй. Илүү бараг заримдаа гоёж болох ч юм уу. Тэгээд тэр чинь би өдрө болгон тэгж үзэхгүйгээс хойш тэгж бодчих. Наа чинь бараг нэг үзэж биш сонсож хийсэн юм шиг юм байна. Тийм юм шиг. Сонсож тэр нөгөө нэг магадгүй харахаасаа илүү. Тэгээд бас хаяа бол харж байгаа юм л да. Яг яаж хийж чинь ч юм уу. Тэрийн заримдаа дуурайдаг ч юм уу. Аа яг ингэж хийж шүү ч юм уу. Ер нь бол порно гэх зөв талаас нь үзүүлэх зүв бах. Надад нэг асуулт байна одоо. Надад яг одоо өөрөөр юм тийм тохиолдож байгаа юм байна. Секс өөр унтсан байхгүй. Хийж байгаад унтсан юм уу? Надад хараа секс хийжсэн байхгүй юу? Тэгсэн чинь тийм юм унтсан байхгүй юу? Нэрэ үтсэн юм аа тийш. Тэгээд тэр одоо хэрвээ темпогийн хувьд нөх унтчихсан хүн чи амар даарна ингээл бөө юм хийсэн чинь нөгөө хүүхэн чи унтчихвол ч юм уу эсвэл чи одоо унтчихсан тохиолдол байгаа юу секс үеэр. За тэр унтна гэдэг бол одоо зүгээр бараг зайл гэдэг бодож байгаа гэхдээ ер нь бол ер нь бол эрэгтэй хүнд бол одоо нөгөө нэг эрэгтэй хүн чинь нөгөө нэг яг ийм байгаад байгаа байхгүй юу. Ну тухайн эмэгтэй хүн нь хэр их одоо ингээд яг өөрийнх нь хийж байгаа үйлдэлд хариу үзүүлж юм те хэр их ингээд дуурж муурж орилж юм хэр их гоё ингээд дуурж муурж ингээд одоо бацж юм те хэр их үнсэж хэр их ингээд одоо үг мүг хэлж юм тэр болгоноос нь бас ингээд нөх кайф авч идэг тэр болгондоо нэг өөрийгөө одоо алж яана л гэж бодож байгаа шүү дээ болгүй юм а тэнгууд өөрөө бол одоо унтна хэр одоо тэгээд төсөөлөд үзэхгүй те зүгээр наа залуугаа зүгээр зайл гэж зайл бараг да зайл гэхээс одоо хүнд үг одоо юу гэдэм бэ бараг тусгүй алаа ийц юм шиг бараг хөөх юм тэр залуу бол яг үндэ амиа орлон сонигцсан байна. Би ядрадсэн юм аа. Тахиж уулцсан юм уу? Уулцсан. Намаа хийж яхад унтлаа гэж үгэл тэр чинь тэгэл эрэхтэн хүн чинь амар эмзэгээр хүлээж аав. За. Бодоо бол байнга нэрэ тэр охин унтчихлаа яана би одоо минийх жижиг юм байна эсвэл би юм уу да болсон юм байна мэн ч мөнгөд эрэхтэн хүн чинь ингээд жоохон юм дээрс ингээд амар их юм бодчихдог байхгүй. Би бол ягч тэр залуу муу ол байгаагүй. Үнэхээр ядуудсан юм. Уга би нөгөө нэг жоохон ууц ирсэн байхгүй юу? Гадаар явж байгаа. Тасарсан юм. Ууцсан биш тасарсан юм биш үү? Тэгээд би тасараад ашиглаж байгаа. Тэгээгүй тэр чинь миний уулцдаг бүр уулцдаг залуу байсан байхгүй юу? За тийм юм бол ер нь тохиолдчихсан. Тэгэхээр унтчих болохгүй байна те. Ер нь бол хэрвээ тасарх гад байгаа бол унтах гад байгаа бол хийгээгүйсэн дээр юм байна. Ер нь унтна гэдэг чинь ерөөс хэдэж бүр хизээж байж болохгүй асуудал байхгүй тийм секси ер унтна гэдэг чинь юу гэсэн солиот юм ааш тэрний орон зүгээр тэр порнога үзээд ганцаараа тий өөр өөртөг байсан дэрх юм юу тэр унтсан монд бол арай л муухай та сая дуу аваа гэдэг ярьлаа штэ дуу аваа амир одоо нөлөөлдөг тий ихтэй үнд ял баймтай үнд гайхамшигтай за гítэл гайхамшиг нэг худлаа дуу аваа бас нэг гаргадаг төрөл байна
Аа бас худлаа дуу авиг бас яалга. За эн чинь гэхдээ бас амар дурхах нөлөөлнө нь өстэй ер нь бол. Одоо нэг юм нөгөө нэг юм секс гэдэгч нь би түрүүн нэг ясны мурлаглаг зүйл гээд нэг нарийн бас ингээд юм одоо нэг шинжлэх ухаанрах юм байгаа даахгүй ер нь бол. Яг тэр нарийн тэрэнд ингээд мэдрээд их юм бол одоо нөгөө нэг сексийн гутнууд тархинд нөгөө нэг бодис ялгарч байгаа шүү дээ. Эндорфин билүү юу лээ? Тайвшруулалт одоо ингэ ааж жаргалын а тэнгуут нөгөө хүний ингээд нүдний тэр хатсны хүүхэн хараамаараа өөрчлөлт ордог байхгүй яг ингээд үнэхээр кайф авч байгаа хүний хатсанд тэнгуут би болох нэг айгүй ажигч ингээд ийм болохоор ингээд нүү тухайн эмэгтэй хүнийхээ хатс яг тэр хоолоо яг тэр гаргаж байгаа амьсгаа амьсгааг ингээд ерөнхийд нь ажиглаад а яг үннээсээ ингээд энэ хутлаагаас ингээд энэ гэдэг мэдчихдэг байхгүй а тэнгуут мэдээж дуу хоолоо бол маш чухал одоо ингээд нэг тийм эмэгтэй хүн чинь нэг ийм одоо нэг ихтэй хүний дур тавилтанд хүртэл дуу хоолой амар чухал нөлөөтэй байхгүй юу? Ер нь бол аа үнэхээр ингээд амар янаг дуугардаг, үнэхээр бүр ингээд гоё дуугардаг эмэгтэй хүнтэй секс хийвэл хурдан тавих магадлал илүү өндөр. Аа арслан баршиг хүүхэнтэй секс хийх юм бол аа тийм дур тавих магадлал харьцангуй удаан. Арслан бар нь ямар юм? Би өөрөө арслан бар гэж бодоод учраас. Арслан бар гэдэг чинь өнөө тийм айгүй муухай ихтэйлэг бүдүүн хоолой молоогоор орж ирж арилж морилоод ч юм уу те нэг тийм жоохон нэг тийм мэдрэмжгүй гэх юм уу те тийм эмгтэн хүн чинь нөгөө тийм айгүй мэдрэмжтэй цаг ямагтлах гоё эмгтэйлэг ялангуяа тийм секси үеэр эмгтэйлэг юм тачаангу байвал илүү хэрэгтэй хүмүүсийн дурыг хөтгөж илүү одоо дэрхтэн хүнд илүү их гоё байна одоо тийм ер нь тэнгууд эмгтэн хүмүүс гэсэн одоо тийм эсвэл та нар ингээд нэг ихтэй хүнтэйс нөгөөд ч нэг ихтэйлэг биш нэг хачин эмгтэйлэг хийгээд үл танах гэж очин санагдаж штеп. Яа хараа татлаа мэдлээ гэдэг нэг очин дуугарч муурад ингэж юм гээд. Ади буудаа гэх. Тэгэхэр ч айгүй онцгүй үстэ яг тэрнтэй ч адилхан байхгүй. Тэг ихтэй хүнгээд яг секс үер айгүй гоё тийм гоё юм баригла хоолойтой юм гоё юм жоохон тийм бүчрэх те ингээд нэг гоё мой эзэрхийг байвал эмгтэй хүмүүс тэлээ гоё штеп. А тэрнтэй адилхан эмгтэй хүмүүст эрэгтэй хүмүүст эмгтэй хүн эсрэгээр айн гоё эмгтэйлэг юм тачаангу Yern bol nada neg pornastar shig lagsta baikhgui zuur en khata khon shulukh hoilgid bol pa ner yu tiin pornastar shig baila yaaga ter ter toyor ter uid goy baikh gad bolkhos pornastar baila ge tiin muukha ner akhgui te tiin muukha yute bolkhgui ter chin harin ch skillte bur aimer goy imchtei hun baina lgch bodn bi lav khuvda nadtan tiin imchtei uchraad untakh im bol Би одоо яг темпогийн юм идеал бүсг төсөөлж юм л та одоо энэ юм за темпог ямар хүүхэн хордон дэ болох вэ гэдэг төсөөл л та тэгсэн чи нэг юм гой бийтэй айлхсан сөнгө шиг амар гой юутай гадаа төрхтэй тэгээд гой өнөртэй юу н эрэхтнийх нь одоо өсмөсн амар юм хэлбэртэй зүрхэн хэлбэртэй зүрхэн хэлбэртэй тэгснэ эрх хонгор дуутай тийм юм байх тийм үү гүд яг ч ус тийм зүгээр ер нь бол нэг тийм жоохон цэвэрхэн тэгээд яг тэр харилцааны тал дээр аюугаа чөлөөтэй тэгээд эрэхтэйгээ бас яг юу хүсэж байгааг аюугаа мэдрэмжээр нь мэдэрч чаддаг ярихгүй тэгээд амаараа биш ингээд зүгээр яг мэдрэмжээр ингээд мэдрээд яг тэр газар нь хүрдэг, ийлдэг, үнсдэг ч юм уу те яг тэгээд нэг гоё үг хүсэж байгаа юм чихэн дээр нэг зин үг шивнэдэг ч юм уу те яг одоо ингээд дуур тавих гад ирэнгуут нь тэн дээр нь бүр илүү их дуур тавилтын хүчтэй болохын тулд бүр илүү их гоё гоё юмнууд хийдэг ч юм уу те тийм эмхтэн хүн бол үнэхээр гоё шууд үерхээ бичээрээ би тийм шүү гэд хүмүүсээ зя за дуу аваа тэгвэл чухал юм байна эмхтэй бид одоо эмхтэйчүүдийн хувьд одоо чухал уу эрэгтэй чинь дуу аваа гаргах хэрэгтэй юу эсвэл огт дуугүй байл угаас тэнэг юм билий гүг одоо ингээд та хоёр зүгээр ингээд бодлоо ингээд хоёрын гоё сайхан бие хаа хоёроос авж байгаа мэдрэмж нь бүр ингээд тэр хүнд дисхийн аргагүй ташаал өгөө тэр хүн бүр ингээд орилоод хийж юм ихэ тойрт гоё шүү. Гоё нөө. Хоёр тийм тойр тэр хүнийг тийм гоё ойлгоод байгаа байхгүй. Тэгж бодохоор гоё юм шүү. Түнэс худлаа жүжиглүүлээ сонцгүй л те. Наа чи нэг юу юм шүү. Нөө дуу дуугаа бид ингээд уулзчих юм бид шүү. Тэ аль аль нь л угаасаа гоё дуугарал. Тийм ер нь бол баян ойрлоод ахаар бол тэнэг шүү те. Яг үе үе нэг гоё үйд нь ч юм уу нэг гоё. Тэгвэл бас баян мэдрэл муутай юм шиг ойрлоод байвал бас эхтэн хүний хувьд л онцгүй л да. Эхтэн нь ойрлоод байвал гэсэн үг шүү дээ. Эмэгтэй нь бол цаг мөч бүхэнд ойрлж ивэл гоё яах вэ? Яах вэ? Юу тэгээ тийм ч тэгээ сүулт ядрын шүү дээ. Юу гэсэн үг вэ? Цаг мөч бүхэн ёо буурх юм байна. Баян ойрлохоор ч ихтэй нэг юм худлаа юм байна. Зөв ойрлнус нь цаг явагт нь нөгөө нэг гоё дууран гэж яриад байсан л да. Ойрлно гэдэг арай жаахан хүчтэй хэлчлээ арай тий. Дандаа л нэг тийм дуу шуутаал байдаг болохоор нэг тийм дандаа дуу шуутаа хүмүүс таарсан хүн байна. За тэгвэл бид хоёроос нэг асуултсаа. За ариун асуу. За ингээд чи секс гэж лаа. Тэгсэн чи нөгөө залуу гэж утсан дугаар оцсоор ариул яах вэ? Хаа би яг тийм тодин тохиолдол байсан юм биш үү? Нөгөө нэг ягаа одоо манай экс шүү дээ өмнөх экс. Бид хоёр дүмгэж аим халах малхан байсан үедээ байлаа. Тэгсэн чи хийчихсэн аахгүй. Тэгсэн чи найзууд нь залгадаг аахгүй юу? За тэгсэн чи аваа ярьч тий. 18 минут л гэсэн үг шүү дээ. Тэгснэ
яг хийчихсэн юм байна. Дээр уцаар яддаг байхгүй. Тэгэл миний хамаа юм уутарсан уусан. Дээр уцаар яддаг. Тийм миний дээр ямар уцаар яддсан чи. Тэгэл чи юу хийж байгаа гэсэн чи. Аа гүүч гэж болсон. Зэла. Тэгээ дараа нь тоо хаан найзууд дээр очиж байгаа байхгүй. Тэгээ секс мэкс дуусаад ергээд бүгд нэр уулзход л атсан чи. Амар шоолол авч угаасаа хараалаад байв тий. Угаасаа ойлгомжтой ч тийм биз тий. Гүүч байгаа аваа чи нэг өөр. Секс хийж байхдаа яах чи нэг өөр тэгэл тийм багт чи. Хоёрын оронд юм дээр шал тэнийг юм дээр бодлоо бодлоо. Яг л миний хамгийн юм уу сонтцол. Темпогоо тийм байсан уу? Тийм яг уц дуурдаг. Тэгээ би өөрөө илүү ярихаас л үүдэг. Нөгөө охиндоо уцсаар яриулж байгаа тэгээ хийж мэдэл сонирхолтой санагдаж байна шүү дээ. Аа бас уу. Найд модон залангуутан зүгээр аваа ярьчих гээд ярьж байхад нь бүр хүчээр хийж мэдэг. Тэгээ тэр чинь нэг юм ярьж байхдаа бүр ингээд тэсгэл мэсгэл алдаад ингээд уцсаа татлаж мэдсэн. Тэр мэдрэмж нь амар гоё юм. Наач гэдэг гоё тийм бас тий. Би энэ порно дээрээс арчсан амар тавьсан юм түрүү. Айгүй өөрхөн оо за би яг ч гэж зүгээр яриа гэж яриулчин гутаа гинт ярьж эхлэн гут нь гинт яаж магаа. Тэнгүү тэр чинь нэг гинт янгут тэр яг тэр нэг гинт гаргаж байгаа реакшн тэр нөө дуу хоолой нь бүр ингээд хэсгээ болоод уцсан муцаа тасалдаг масалдаг нэ амар гоё нэг тийм кайф өгдөг юм уу? Яа, найс тий. Тэгээ яа надад ч бүр ингээд нэг юм би одоо шууд баг уцсан юм байна шээ. Тий, тэгээ одоо нөгөө нэг чийлбэл нөгөө нэг охных нь араас гүүгээд идэг залуу малуу ч юм уу те. Тимхүү мэмэрхүү хүн ярьж мэрвэл одоо бүр гоё. Яа чи ямар every way. Нааш дүмэн тасраа ташаалах те. Юу гэдэг одоо дэрэгтэйд нь бүр ялангуяа. Тийм бүр ялангуяа бүр амар янз их те. Тийм нэг одоо нэг тийм эзэрхийг ташаалах юм уу? Тийм юм. Тийм гоё. Миний хувьд бол тийм ба. Бусад хүмүүсийн одоо ямар байдгийг би бол сайн мэдэхгүй л байна. Дада нэг айгүй муухай асуулт байна. Одоо муухай гэдэг юм уу? Темпо ингээд нэг хүүхэнтэй унтчихлаа гэсэн чинь юм нэрчэл яах вэ? Ирцэн байв л яах вэ? Юм нэрцэн байл эсвэл ингээд ингээл гаргаал ирсэн чинь цас алдсан байл яах вэ? Тэгээ тэр чинь тэгэл одоо хүний л амьдралын одоо тэгэл эмхтэн хүний биений лонслог юм чинь тэгэл ойлгохгүй л хөтэ. Нэг хувцар зүггүй бас нэг муухай оруулаж авахгүй хаа. Би бол хувьдаа тийм. Гэтэл яах вэ? Тэр мэрийгаа өөрөө өөрхий бас мдээгүй бас болоогүй гэж бодож модоод бас тий. Тэр чинь итгээл бас хийж байгаа штэ. Тэнгуут нь тэгэл нэг тийм байдалд оронгуут нь тэн дээр нь улам нэмэл аа ямар заваа юм аа ингээд. Тэр бол яах вэ? Бас эхтэн хүн болгонд бол нэг эмхтэн хүнийг бас нэг хүндлэх одоо соёл байх хэрэгтэй болохоор тэр мэрийг бол хайрцангуй гайг ойлгочихгүй. Нэг хүндэр үлэж авахгүй хаа. Оо яасан хөөрхөн тусгаарцсан уу? Оо яасан хөөрхөн үзег байсан юм ухааны мэрэл өнгөрч та. Нүг би яг яа ингэж асуусан байх хэр манай нэг найз өх ярихгүй юм нэрх болоогүй байв гэд бодсон байсан мэл та тэгсэн чинь нэг залуу таамир удаал нөгөө төмөс доотлолт нь ингээл үзэж таарчсэн гинэ тэгээл бас одорсон чинь нүүрэн цусалцсан. Нүүрэн цусалцсан. Оо тэгээ бүр гахаад хилний үйл ажиллагаа хийжсэн юм болоо тэгээ. Арасекс хийжсэн чинь. Оо та тэр жоох эвгүй юм те. Гарахд л хийжсэн юм уу хайшаа мэдгүй ямарсан. Тэгээл гараал ирсэн чинь ингээд нүүрэн ингээд амныхын тэрээс ингээд цус алцсан гэсэн. Тэгээл тийш гэхдээ одоо тийм амтлаж маамтагддаг юм уу аашийн. Тэгэл нөгөөх нь ингээд ухаангүй л байсан баа. Эсвэл нөгөө амт маань тоодгүй л зал байсан баа. Яаж мэдлээ. Тэгээд тэгээ ямар ч байсан. Тэгээд өнөр мөнөр гэж бас лайхтар хурц үзтэй бас тийм. Яа тэгээл би бүр яа ямар эвэр би бол тэгээд тэрнээс шиг агуул юу агаад секс үчдэг байхаа. Окей юу аас юм бэ? Надаас нэг тэрхүү юм тохиолдсон байж болдошгүй юм байна. Чигшгэ. Би ингээд миний юм дуустал мэс бохгүй. Тэгээ би залгалт унтсан аахгүй. Тэгээд яг бэлгэртэ унтсан л та. Бэлгэртэ игээд гараад ирсэн чи юу ачсан аахгүй. Одоо юу тий цус алцсан. Тэгтээ тэр залгаар надад оруулаа гэж хэлж өгсөн аахгүй. Эсвэл тэр тэгээ наар нөгөө нэг гарч мараагүй байх үед хийчээд тэг цааш нөгөө нэг өтрөөрөө хийсний дараа цус алга гараад ирсэн гэж магадгүй. Би тэр наа та чи бодоол л би яг нэг юм их юм болчлаа гэж бодоод байсан аахгүй. Дараа нь нөгөөд чи нойл ашна бэлгэжүүлэх чи хайчаад өчний юм дуусаа гэсэн юм штеп гэсэн аахгүй. Тэгшиг тэр би амар оо шэд тийм байна уу гэл тэгэл дууссан. А тэгтээ нөгөө нэг юм юу гэдэг одоо нэг тийм надаас нэг юм сонир мэдрэмжтэй болоод дууссан байхгүй. Тийм муухайсан болоо. Тийм муухайсан бол яасан бол тэрний надаа муухай юм хилээгүү мөртлөө надаа муухай юм мэдрэмжтэй дууссан. Яаж ч удсан нэг ч бас гоё мэдрэмж сөрөхгүй байх л та. Би аль аль ялангуяа эмгтэн хүнд бол жоох эгүүлцэтгэлтэй үлдэх. Яа мэд хэвчлээ. Йоо шийтгэлэх байх тийм. За тэгвэл тэр одоо санамсаргүй байдлаар ингээд одоо унтсан чинь одоо үгтэй юм ингээ ирцэн байла. За окей мэн тий. Тэгвэл тэрийг ингээ темп айгуу гоёор хүлээгээд байгаа тий. Окей. Чиний ингээ юм дөнгөж ирж байгаа мэн. Мөн наа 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 гэв юм шиг байж байсан юм уу та? Тингүт. Тингүт. Одоо юм нь ирцэн байла тий. Чи юм нь ирцэн гэдгийг мэдчихэж байгаа. Тэгсэн чинь чи ингээ тав бүр хөсөлтлээ. Тим тохиолдол хийх үү? Одоо нөгөө яг эд асгарч идэг байдаг шүү дээ битэж тий. Тэгээ тэр үеэр чи бид нар чинь ингээ бүр амар хоорны олоол ингээл бүр идүүл идэ. Дараад идэж штэ. Тэмэрхүү үед хийх үү? Аа тэгвэл тэр үед чамд ам бий гэж орно доо. Аа ёо. Жи аваа эри бий.
Чамд ам би, гар би. Тий, гар би, ам би, хил би, тэ. Суу байна, гой байна. Түүх байна. Чи хил юм байна шүү. Аа, за зөв. Ер нь бол эртний өтрийн үн хийхгүй гэсэн үү. Тий, ер нь бол тэр нэ зусол, ер нь бол цус чи өөрөө нэг улаан өнгөтэй айгу хүнд, тэгээд нэг юм хүнд харагдах байдал нь өртөл айгу хүнд мэдрэмж төрүүлдэг шүү. Ер нь бол тэ. Сэтгэхгүй мэдхгүй өртөл тийм. Тэгэхээр яг сексээр цусмус гаруул жоохон цөөлөх ер нь бол. Тэрний орон зүгээр яг хөө гэхдээ эмэгтэй хүмүүс нөгөө нэг яг тийм биний мэрсүү үед бол яг секси үл илүү их нөгөө хүсдэг, илүү их нөгөө мэдрэмж авдаг юм байлаа. Би бас нэг тэгж уншиж ирсэн. Тийм яг тэр үед нь яг хийдэг бас хүмүүс бас байна. Хийдгүү бас хүмүүс байна. Миний хувьд гэх юм бол тэр үед нь яг үнэхээр хамтрагч маань за найз хүн тоолоод найз хүн тоо үнэхээр хайртай бол тэгэд өөрөө хүсээд ивэл хийх л хаа. А түүнээс зүгээр нэг тохиолдлын хүн мөнтэй ч юм уу. Тохин биш миш үнтэй бол хийх байга. Чамд ам би гэдэг үг. Юу лаг юм бэ? Би бас тэр одоо эн чинь яг нэг секси юу л даа нэг сарын нэмгийн үеийн секс ч одоо хэдэж байдгүй зүйл бол биш шүү дээ мэдээж. Тэгэхээр зэрэг би бол яг нэг 14 жил хамт байсан залуутайгаа бол яг нэг удаа хийж нэг удаа ч яг юу нэл тэл тэр хуцаад чи бүх юм л болж байгаа юм шиг. Хийж үзчихсэн тэгээд хоёул аягүй сайхан бань өрөнд орж байгаа тийсэн. Амар хүссэн байсан. Айл айл нь хоёул үссэн байсан. Тэгээд би юм ирсэн шүү дээ арай гэдэл гэсэн үг чи. Хамаг хоёул уус ячээ. Чи амар хүс чи. Тэгэл хийсэн тэр нэг юм аим шал пал гэдэл жоохон хэцүү байсан одоо. Тийм дотор нь ингээ одоо тэр чинь нөгөө нэг далаа ингээ шуур болж байгаа шүү дээ. Цусан шуур. Тэр чинь нэг талаараа айгүй юу юм шүү. Тэ арай гоо ташлаа одоо нөгөө нэг зарим эмэгтэй хүмүүс хуурайшгүй үед одоо юу гэдэг тэр чинь ингээ автомат хуур үгүй юу л нэтэн болж байгаа ч дээ цус гараа. Тэр тал малаа ашигтай юм шүү. Гэтэ тэгээ сүулт нь өссөн чи ер нь бол нөгөө бактери үржих нөхцөл амар тийм таатай бүрдсэн байдаг учраас ер нь бол хийхэр үнхээр хийх шаардлагатай байвал бэлгэвчтэй хэрэгцсэн байсан. Сарын нэг үеэр. Эхтээд нь бол ер нь жоохон муу байд. Яг тэгэхүн муу тусна гадах гэж байгаа ч байсан. За яа тэ холбоотой сарын нэмгийн юу байна уу? Experience байна уу? Би ер нь бол сарын тэмдэг ирсэн үедээ бараг хийдэггүй тийм үү гэдэг. Ингээ хүсчээсэн ч гэсэн ингээд нэг юм окей нэг мохон өндөр өнөртчих болов яачих вэ яачих вэ гэд ерөөс нэг угаасаа нэг 3 хоног ирдэг болохоор 3 хоног тэсчээ гэж одоо тэгтсчдэг байхгүй. Тэгээд бүр яхан бол нэг тийм юм хөөхөн богинохан ирдэг юм. Харин тийм юу дэлчгүй яа. Тэгээд дасчих байхгүй. Тэгэхээр яг темпо шиг би ингээд байхгүй. Надад ам байм хараа. Тэгээд арчдаг байхгүй. Тэгээд тийм болохоор 3 хоногт бол тэсчдэг. Би ер нь бол тэгж нэг одоо юу гэдэг хий гэж боддгоо юм. Үгүй гэдэг тийм байр суурьтай байдаг. Тэгээд гүрэчтэй те. Юу асуулт орж ирж байна надаа? Энэ нөгөө хизээ хэлийн 65 дахь дугаарыг хойно нэрлүүдээ нэг эмэгтэй орж ирсэж гисэн. Нэг залуутай хийсэн дугаар дээр асуугаад өгөөч. Эхтэн хүнтэй хийсэн дугаар дээр асуугаад өгөөч гэжсэн аахгүй юу? Гидтэй эмэгтэйчүүдийн төлөөлөл бит хоёр асууж юм за. Ингээд ингээд ерөөхдөө яг хэвтэй юм жоохон юм хөвсгөр эмэгтэйчүүд ингээд дээр гараад одоо хийхэд ч юм уу те. Тэгэхэд одоо ингээд юм гид тодорхой хэмжээнд унжлаа. Тэр дур хутгад нөлөөлдөг үү эхтэн хүний хувьд? Магадгүй. За. Юу нь бол ингээд нэг юм эмхтэн хүмүүс чинь ингээд заах уу эмхтэн хүний бүхс гоё гоё том байвал гоё. Аа тэнгуута бэлгүүсн дагаад нэг тийм хайрын бариул нарай хитрхий их байвал бас жоохон миний хувьд их юм бол жоохон онцгүй юм бол. Яг уу тэр дур гутхад бол нөх амар нөлөөлөхгүй ч гэсэн аа ер нь тодорхой хэмжээгээр ингээд нөгөө нэг юм харах гоо сайханд бол жоохон нөлөөлөх л ах ер нь бол. Тэр ч онцгүй. Хоёр одоо ч гэсэн нэг тийм зүйтэй гоё нэг юм гой ингээд аягүй гой спектакльтай залуутай ингээд сексигэл булчин булчиг нь харах нэг онд оо тийм үү. Аа нэг айхал жуухулсан нэг аягүй том гүзээтэй нөхртөө нэг хийгээ нөгөө нөхрийнхөө гүзээ рүү хараад нэг хийх бас нэг өөр мэдрэмж өгөн тэ. Тийм тэрнтэй л юу нэг адилхан л аваад байгаа юм л та зүгээр яг агаар нэг гэх юм уу. Тийм гэсэн чивт хоёр хариултгүй гинэ. Хоёр бол тэр гой биетэ залуу малуутай бол хийхдээ харж ташаал бол ахгүй юу те би юм. Би гой биетэ залууд ер нь бол хийх дурггүй. Би баг ингээд татгалцдаг айгаад байдаг би. Нэгт айдаг хоёрт нөгөө нэг юм гой биетэ гэдэг нь нэг тийм амар том булчин булчинтай бүлт юм нөө бодийн амар тамирчтэй шүү. Ер нь зүгээр илүүдэлч ингээ гой юм ярга биетэ те. Одоо манай одоо Роналдо ахчих уу ч юм уу те. Тиймэрхүү мэнхэтлэлч ингээ харахад хүртэл гой юм шүү дээ ингээ. Гэхдээ скил л чухал. Надад бол жижигхэн гизмиц бол хамаагүй санагддаг. Би бол амар хөөрхөн баран ингээш нөгөө үнсэж тоглож моглох ч юм уу те. Тийм юм бол хөөрхөн санагддаг надад. Надад ч гэсэн одоо үгүй. Тийм яг хаа манай ихэнх эмэгтэй хүмүүс бол ер нь жоохон туранхай хүмүүс туртай байд юм байна лээ монголчууд. Монкочаал хүн хуураад идэх шиг. Тэгээ нөө ягаад нөө эхтэн хүн ч нөө таргалаад гүзэд болоод ирэхээр нөө цусандах нөө тесторин билүү. Ер бэлгийн нөө даавар нь ингээд буучдаг юм байна л да. Тэгээ ер нь бол бэлгийн чадамж нь ер нь тэр хэмжээгээр дагаад аюу их буудаг. Тийм болохоор бол гүзээ бол эхтэн хүнд бол ер нь бол хэрэггүй. Залуучуудад ялангуяа л. За гүзээ тийм байд юм байж заяо. Жохон тодорхой хэмжээний язралт энэ төр чи ямар айс гарах уу?
Би ядралтанд бүр хайртай. Би бүр дуртай. Одоо нөгөө юм өгзөг бүр ингээд ядарсан байдаг штэ. Арс нь барын одоо бидний би бол тэрийг үзэсгэлэнд барын арс гэж нэрлэдэг. Аа за. Нэг охиныг би утсан дээр өвдөж тэмдэглээд ингээд барын арс гэж. Яа наа чи нам барын арс гэж тэмдэглэсэн юм уу? Гөө гөө чи буруугаар ойлгоод чиний ядарч чи ингээд нарны гэрэл дайм үзэсгэлэнд хаагдаа тухайн үед нь би яг надад тийм юм болж байсан. Нарны гэрэл гэсэн дээ шүү татчих. Аа за. Гөө гөө яг ингээд дуусчаад тэр охин ингээд явган сууж агаад ингээд завл өвдгөн дээр суужгаад үсээ ингээ хойноо буугаад эргээ хаахт ингээ үгзүүг наасан чинь бүр яг тэр нь цонхоор ингээ нэг жоохон гэрэл тусаад ингээ тэр нь ингээ язраад ингээ амар гоё ингээ хатны сүг зурх шиг те бүр ингээ юм зэвүүн харагдан гох харагдсан бохгүй тэнгуү тэрийг яг тухайн үед хараад тэр бол үзгсэлнтэй зүйл а миний хувьд сууд ихтэй хүмүүсүүд ямар гэдэг юм бэ гэдэг а гид сууд миний хувьд үзгсэл нь нөө тэр бол үзгсэл юм биш Ти ядралт бол сайхан шүү дээ. Тэгээд би одоо юу гэдэг нь яг нөгөө гидэс гээд харин хайрын байруулалт ярьлаа шүү дээ. Одоо гэхдээ эрэгтэй болох өөрлөлтөө би болохоор нөгөө өөрийнхөө хайрын байруулалт хайртай. Тэгээд миний хувьд бол нөгөө хамаагүй те fuck off ингээд би гоё байвал гоё би өөрийгөө зүгээр амар гоё хүүхэн шиг бодоод чиний дээр гоё хөдлөөд гоё байж байвал миний хайрын байруулалт ерөөсө хамаагүй тэрнээс барьно өөрөө мэд аа гэж одоод бүр ингэж нөгөө мартаж хэдэг байхгүй. Аа тийм болохоор Яг энэ наачсан бол бас гоё юм тийм. Яг энийг сонсож байгаа нөгөө юм битэчүүд бас бодчихж магадгүй тий. Өө ямар онцгүй юм бэ тий. Эхтэй хүмүүс дургүй байдгийн байж тээ ч юм уу бодож байгаа бол битгий тэгж бодоо. Өөртөө нөгөө юу шүү дээ. Одоо би тийм би бас надад дэр чинь бас нэг юм л ч одоо турнхаа гэдэг тэнгууд нөгөө хүүхнүүд манал ингээд амар турнхаа гэж ойлгочоод юм л та бас тийм биш. Ер нь бол эмэгтэй хүн ингээд нөгөө нэг мах шүлэн яг тэнцүүхэн. Тэгээ ер нь бол жоохон бахт бол турнхаа хүмүүсүүд илүү туртай байд юм байл эхтэй хүмүүс. Аа тэгээ нэг 25 30 муу ч хүрээд ингээд жохон насан дахиад ирэхээр ер нь жоох юм махтаа шүлтөө барихад байцтай тэрхэд тэрдүүн болгоно одоо ингээд нэг тийм тэрхэд тэр дүүрэн тэгнэхэд ачаа дүүрэн тэмтэрхэд гар дүүрэн үсэг талбайтэй тийм тэгээ үзэг талбай авс ихтэй тэгээд ингээд гой нэг янз бүрийн хөдөлгөөн хийхэд яс хайлснахгүй тийм эмгтэй хүмүүст бол ер нь бол туртаа байдгийн байлаа шүү. Тэгэхээр манай бүсгүүчүүд бол нэх өөрсдийг бүр амар турах гадах хэрэг байхгүй. Яг гоё та таарсан. Тэгээ гоё бийтэй ингээд махтаа шүлтөө тэмцүү байвал ер нь айгүй зүгээр. Одоо нэг урхан яг нэг модел бий гэслүүд илүүтэйгээр одоо нэг Ким Кардашны бич нэг хэсэг айгүй тренд болсон шүү дээ. Айгүй тийм юм ахлаг том бүкс мөкс том гоё мөртэй тэгээ бүдүүн юм. Тэрэнд бол эхтэй хүмүүс бол илүү их туртаа ер нь бол байдаг шүү бүсгүүчүүдээ гэж хэлмээр. Гэтэ яг нэг тийм амар том бүкс мөкс бол хэрэггүй шүү дээ. Яг түрүүний өөрөө хийснээр нэг өөртөө таарсан өөрийгөө гоё эмхтэй гэж бодоод гоё одоо гоё ингэж бодож явах тэр л бол гоёлох л та. Өөрийгөө бас голохгүй те. Надад бас яг нэг зүйл энэ одоо юу гэдэг секс үеэр амар дур гутаадаг зүйл гэдэг юм. Одоо дур гутаахаас илүү ингэж хамаг юм онтраачдаг ч юм уу. Би яг нөгөө бас нэг юм жоохон галзуу зүйл туршиж үзэх туртай байхгүй. Тэгсэн чинь нөгөө залуутай ингэж хоёул галзуу зүйл туршиж үзэх гэд нүтэл байдаг шүү дээ. Нүтэл халуун ингэж бүлээн нүтэл ингэ өөр дээр хасгаад тэгээд далаалах үү гэж ярьдаг байхгүй. Тэгсэн чинь тэр ер нь жоохон димэн шиг санагдсан ингэж нэг юм ингэж төлчихгүй юм шиг төлөгдсөн. Oh shit. Нөгөө нүтэл байгаа ингэ газ пейжнт хийчихээ. Тэгээд ингэж газ нөгөө нэг жоохон юу болох чи гэж бодохгүй юу? Бүтгээр бүлэхэн болгоод одоо нөгөө урсдаг болыг гэж бодоод яасан чинь нөгөөх нь маань ингээ айгүй хурд алчт юм билээ. Тэг ингээ халаад би энэ дээр асан чи бие төлөө. Тэгээ юу өөлөө майлын болоо. Тэгээ өгтөө бүр амар цөлөгөл техник хийсэн эхлээд яг тусаасан чи ингээл бүр амар халан болоо. Тэгээ ер нь бол тийм нөгөө юм туршиж үзэхдээ бас амар болгоомжтой ч юм уу өмнө ингээ үзэж байгаа техгүй болол. Амар осолтой санагдсан. Тэгээ тэр бол ингээ шууд дур гуцсан. Одоо гоцт юм уу шууд нөгөө нэг ер нь бол тийм юу гоё штэ нөгөө мүс айгүй гоё байд штэ мүс янзтай штэ тийм мүс өөрөө мүс хөхний толгойг одоо нөгөө мүс өөрөөр харалдаж маралдах ч юм уу те эсвэл одоо нөгөө лааны одоо тос гоё асгах бас гоё асгах гоё энэ би одоо бүр салих бол бослаа сүйдэрэг хүмүүс наваг одоо ямар амар царайнаас өөр бодлого залгаа гэж бодох юм те гэхдээ ер нь бол одоо энэ тал дээр би бол айгүй тийм нээлттэй чөлөөтэй би одоо нас бийнт хүрсэн хүн юм чиндээ надад бол энэ дэр нэг хэцүү зовоод ч юм уу нэг сайн хүн болох гээд эсвэл нэг чихтэй хин тийм болох гээд ахад надад бол тийм бол шаардлага бол байдгүй би зүгээр яг энэ тал дээр айгүй чөлөөтэй нээлттэй байдаг тийм тэгээ ер нь бол залуучууд одоо тэр секси юугаа зүгээр айгүй сонирхолтой байдлаар та бүхэн манаас хийж агараа гэж бодоол хэлж байгаа байхгүй би одоо тэгээ сүлүүд юу хайгаад болохгүй байх
Алсын зай удирдлагта вибратор агаж суулгав. Үгүй явуулъя. Хайга явуулъя, явуулъя. Гэхдээ нөгөө дотор хувцас өгдөө шүү дээ. Имхтэн өнөө одоо удирдлагтай. Тэг би ингээ нэг охин охиндоо болцохтой байгаа хоол идж явахта вибратор насаж мсгэ юм уу гэж бодсон байхгүй. Тэг бүхэл өдрийн турш вибраторыг ингээ асааж өдөржингөө явж явж байгаа тийм ч сүулдэ бүр байхаа байж чаддсан юм байна. Тэнгуут нь орой гэрийнхэн нүдэн дээр нгута тухан дээр нүсээ оруулах гэж бодсон байхгүй. За хайгаа бол явуулъя, явуулъя. Монголд бас яг хайгаадсан чинь их байдггүй санагдсан надад. Тийм тэгээд яг хөө тиймэрхүү мимэрхүү мимхтэй хүмүүс хүмүүстээс авч бэлгэлж мэлгэлээд хамт гадуур явахдаа бас хэрглэж мэрглэлээс айгүй гой сонирхолтой санагдсан надад. Яг энэ тухай бит хоёр дүр дөрөж тоглох уу гэдэг дугаар дээр ярилцсан байгаа. Тэгээд сонирхчаа хүмүүсээл тэрийг сонсоорой. Тийм дүр мөр дөрөж айгүй гой. Тэ нэг өдөр ингээд ороод ирэнгүүт амар гой өөр дүр төвөрцөн гой явцлцсан дээ гой прэк мэрэк зүтсэн зөвүүн гам автаа үлээж бол бас гой шүү дээ. За ингээд ахиад нөгөө дур гутгах зүйлүүд ингээд гарч ирээд байт юм байна. Айдсанаа шундраад байт юм байна. Надад бас нэг одоо яг өөр дээр тохиолддог яг нэг олон бит хүмүүс тохиолддог байх. Нөгөө яг ингээд хийж авах шийсүрээд өгдөг байхгүй юм да. Тэг би ингээд шимэр өгдөг байхгүй. Биц чаар өгдөг. Тэнгүүд ингээд яг ингээд энэ удаа явж авч би бицлаа гэлтэй шүү дээ тий. Юу гэдэг нь тэгээд заримдаа тэгээд би гүрээчдэг байхгүй. За гүрээч гүрээч гэгээд тэгээ хэрвээ эмэгтэй чи ингээд бицлаа гэл амар чи ингээд амар ойлж мөрлө лаг байжсэн чин тэгвэл яах вэ? Зас зас л гэж шүү дээ. А зүгээр үү тий. Гоё шүү дээ. Сквэрт метал гоё хийх юм шүү. Аа шууд өөр дөрөө ах талаар ярьж шít. Чи болохоор зэрэг шууд 0 аргатал. Би 0 аргатал ярьж байгаа байхгүй одоо үгтэй. Ингээд 0 амардаг байхгүй заримдаа ингээд. Би нөгөө хоёроос нэг юм асууж тэр нөгөө нэг эмэгтэй хүмүүс зарим нь ингээд тавих гад ирэхээр тий чейс мэс сурж байгаа юм шиг мэдрэмт төрдөг. Тэр үн нь. Оо тий тэрий бол ярьсан нөгөө нэг сквэртинг болох талаар амар их ярьсан бит хоёр. Тэгээд тэрэн дээр болохоор зэрэг шууд нэг одоо биеийг нөгөө нэг гаргууд гаргаа тий. Тэр чинь нөгөө яг ингээм тавих процесс явагдчихад угаасаа шээсний сүүн ингээ хаагдчихдаг учраас гарч ирж байгаа шингэн нь бол угаасаа шээх байх шээс байх боломжгүй. Байлаа ч гэсэн маш тодорхой юу дий жижигхэн хувийг шээс эзэлдэг учраас тэр шээх мэдрэмж төрөөдөө явж шууд шээж ил. Нөгөө тэр минийх бол тэр нөгөө өмнө аюу их усаацсан шээ гэд угаасаа шээс юм уу? Тий угаасаа шээсхгүй. Тэр чинь бүр 100% шээс. Угаасаа яг шээн гэж бодчихоо тэгээд нөгөө юм чин гинт ингээ өрнөчнгүүд нөгөө шээж чадахгүй жаа. Тэгээд яг ингээд бидсмар санагддаг ч юм уу да ямар амар шээ мэн гэл амар ярьж байгаа. Тэгээд бидсмар санагдаад ч юм уу. Тэгээд яг тийм үед би ингээд нөгөө яа эргэтэй ингээд яачих вэ? Юм ин ингээд унтаач вэ гэж юм уу тэгэж боддог ч юм уу. Тийм болохоор асуудалгүй мэн гэж ойлголоо ер нь. Тэгэл одоо нөгөө би биэндээ одоо хайртай бол шээс нүртэл тэгэл эрдэнсийн ус мэт л байна. Тийш ундраал байна шүү. За тэгвэл эмэгтэй хүмүүсээс нөгөө нэг юу гэж яддаг штэ одоо одоо вагинагийн унгас гэж яддаг штэ яг тийм хий гарах гэж яддаг штэ эрэгтээс нь хий гарах. За тэндээс айгүй манай эмэгтэй жахт ингээд дуурж муурдаг бол айгүй хичээд байдаг байхгүй ингээд аха одоо юу гэдэг нь яанаас санаач юм ерөөсөө биш штэ наач гоё аа нэг гоё хилээдэг аа тийм уус тэр чи ичих юм биш тэгэл өнгөтэй эрэгтний бүтцтэй юм одоо дотроо тийм байдалтай тэгэл тэр чин араа сэлбэлцэл янз бүр хөдөлгөө орчих гэдэг юм юм болох магадгүй байх. Араа сэлбэлцэл нь өөр зөв үгүй тий. Араа сэлж яхад гардаг дугаав ээ. Тийм байх нь шүү дээ. Тийм. Тийм. Тэгэхээр тэрэнд бол нэг нэг тухайн эмгтээгээр нэг сэтгэлээр унгаагаад нэг муухан муухан санагдах юм бол. Яг үгүй эмгтээчдэд өөрсдөө жоохон онцгой санагддаг байх ингээд дуурж муурч байгаа. Тийм. Санаа зовоод байдаг байх магадгүй. Яг нөгөө эрэгтэй маань унгас гэж бодсон байх үү гэдэг ч юм уу. Тиймэрхүү өнцгөөс хардаг байх айгүй бол. Тий, арай ч унгас гэж бас бодож байгаагүй байна. Үгүй унгас гэснээр юу л. За. А унгас гэсэн үг гэж байна. Гэж байна. Тэгж байна. За, одоо унгаж болохгүй шүү. Балаар тэгж балаар. Юусын үг ингэ зүүнүүдэд байлаах юм жишээг. Энэ унгас ус уугаад байна л дээ. Тухай. Унгас чинь тэгэл ер нь бол тэгэл нөө өнөр тал руугаа ороод тэгэл ер нь анцгүй шүү. Өнөргөө унгаж олно шүү дээ. Унгасгээ ярьсан чинь надад бас нэг юм тохиолдсон юм байна. Нэг залуу. Залуу ч унгацсан юм уу? Ингэсэн аахгүй. Тоо ингэдэг яг тий яг секси нонор бол биш цай. Дуусцсан хоёлыг хөвчихсэн аахгүй. Тэгсэн чинь унгацдаг аахгүй. Яг миний ингээд цаашаа одоо ингэ хөвчихөж байгаа. Тэгэхэн зүв би. Нэг унгатан таваагүй. Тэгсэн дахиад унгацдаг аахгүй. Тэгсэн чинь тэгсэн чинь 0 аваач тэгэл би тэгсэн аахгүй. Яв явуулаад 0 аваач чи гэл тэгсэн чинь маань шууд тэрэрчээс нэг унгаж байгаа тийгтээ. Юу яриад байгаа юм шүү нөгөө нөх хөрхэд тунж мунаал. Одоо ингээд тажиуд чинь хичээ зовхоо болж байгаа бол нэг хайртай болж байгаа гэж хэлсэн юм шүү. Унгас чинь нөгөө хайр илэрхийлэл гэж бүр шинжлэх ухаанд байдаг байхгүй юу? Би болохоор ерөнхийдөө бандчлаа гэж ойлгосон нэг юм. Бандсан байж магадгүй. Тэгээ нэг унгаа хоёр унгаа би амар чинь яалаач гэдгсэн чинь амар твэр шүрхэн зэрэг би заа.
Тэрнээс тош яг ясам дээр одоо юу гэдэг асуудын харилцаанд яг унгас ороод ирэх юм ирэхээр яг ингээ хайр болоод ирдэг ч юм уу ингээд нөгөө илүү би бидээ ингээ ойртоо тий унгаснаас ажигласаа болт би засчмасаад ингээд нөгөө хүндэрч мөндөрж байгааг нь харахаар хүртэл хайр тийш тий хэрвээ хасаа тэгэл хэлэх юм бол за дараагийн шатанд орсон байна гэж бодоорой. За гуйлаа юу юм та эмошны өнрөөс ивлээ нөгөө эргэтний өнрөөс унгас хүртэл бүх юм ивлээ тий одоо нөгөө амнаас аануус хүртэл ялсаа Наачи гоё үгүй ши. Тэр их одоо ямар амар онцгой хөхтэй. Болорт сунда. Яачмар гаруугүй яа. Уус. Одоо бит хоёрын хувьд темпогоос асуугаагүй ч юм уу? Эсвэл тэ нөгөө үлдээсэн асуулт байна уу? Тэгээд манай эмэгтэйчүүдэд, манай эрэгтэйчүүдэд, манай подкастыг ер нь сонсдог хүмүүст хэлий гэсэн тийм өгнүүд, өгсүүд, өгүүлбэрүүд байна уу? За тэгээд танаа бас подкастыг байнгын сонсогчдод бас тэгээд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бас чадах чинээгээр бас нээлттэй ярилцахыг бас хичээлээ. Тэгээд ер нь бол тийм залуучуудад хэлэхэд бол тийм секс бол тийм муухай зүйл биш. Тийм болохоор тэрийг айгүй зөв талаас нь соёлтой зөв гоё хийцгээгээрэй л гэж уриалмаар байна, тийм. Хамгаалах үедээ хамгаалаад хин нэгний амьдралд бас төв утахгүйгээр тийм хариуцлагатай бас байцгаагаад залуу насны юу нь бол хамгийн гой зүйл чинь юу нь хамгийн гой зүйлүүдийн нэг бол ер нь бол секс шүү дээ. Ер нь бол бид нар ингээд хөшин болоод залуу хөшгөө хийж хийж чадахгүй те хөшин болоод урдны ашиг хүрч чадахгүй те байнгын хийж чадахгүй байнгын тэгж гой мэдэрч чадахгүй тийм болохоор яг одоо залуу юм галзуу байгаа дээр сонирхолтой гой гой зүйлүүдийг хийж үцэсгээгээрээ гэж бас зөвлөмөр. Тэр нь аттай дээр усанд хүмүүс дүрдгийг хийж чадахгүй шүү дээ. Тэр бол бүгд орч үзээрэй. Угаалгын машин руу толгоог нь бол хийж болно. Өндөр байшингийн орой дээр тонгол за энэ буруу. Зүгээр ярь. Үгүй энэ ч арай. Одоо ингээд нэг юм амар юм өндөр барилгын орой дээр ингээд нөгөө эмгтэйхээ бүр ингээд амар тийм кайф чилэрдэг дууг ин чихвчээр сонсгож байгаад тэгээд ингээд араас нь ингээд гоё те. Нэг үзээрээ. Йоо, энэ гэдэг уран бүтээлч хүн гэхэр өөр үт юм биш үү? Төсөөлөл гэж батсан. Мэдэн ч өөр үт юм биш те. Би яг нэг төсөглийн өнд юу гэж брэйд гэж хэлээ гэж байна заахгүй. Урлагийн хүнээс секс гэж ер нь айгүй надад амар өгөр санагдлаа те. Ингээд нөгөө харах өнцгөн ч юм уу эсвэл мэдрэмж байгаа мэдрэмжин ч юм уу ингээд нэг өөр үт юм байна. Нөгөө жирийн бид нараас ч юм уу те. Бид нар ч малтлаар ингээд нэг юм өөрсдийнхөө төсөөлөр өөрсдийнхөө секс хийж байгаа. Урлагийн хүмүүсээс секс бол нэг юм урлагтай тийм гэж би бол өнөөдрийн бүхэн цагийн туршид ингээд ойлголаа тиймээ айгүй гой гой мэдрэмжүүд гарч ирж байгаа. Би бол хизээч тэгж өндөр байшингийн оройд орч хэр зүгэд ч юм уу тэгж ёо наашд чи би үзмээрээ тасалгүй мэн яг л урлагийн үнтэй л тэгж үзггүй болоолаа. Тэгээд маш их баярлалаа гэж хэлмээр байна тийм темпод ингээд ийм гой зүйлүүдийг ч юм уу бас ингээд гой шинэлэг шин санаануудыг оруулж ирсэнд манай хүлээлгийн өрөнд бас нэг ингээд өөр уур амьсгалыг өгсөн гэдэг маш их баярлаа. Тэгээд бит хоёрын бас урьдлагыг хүлээж авч тий манай олон эмэгтэйчүүдийн сонсогчдын бас чихийг мэлааж агаад баярлаа. Чихний сэрлэг хөдлөсөнд баярлалаа. Тэгээд энд бас жоохон эвгүйцсэн л сооч. Вихтэй хязгаарч ингээд одоо юу гэдэг темпо ийм амар бай одоо юм чөлөөтэй юм нэлттэй юм сексэн талаар ингэж ярихаар хүн биш гэж бодог байхгүй юу? Биш гэж бодоггүй юу гэсэн үг лээ. Биш нь биштэй гэж уустаа наа чи мөнгө. За. Гэж бодоггүй. Гэж бодог байхгүй юу? Ягаад гэхлээр нэг юм 2 3 л барыг нэг ялцлахын үтсэн ч юм уу те тэр үедээ ингэж айгүй өөр юм ярьдаг байхгүй юу? Гэхдээ тэгээд нөгөө хүмүүс нь асууж байгаа юм ч гэсэн дандаа л нэг юм асуудаг байхгүй юу? Өмнөх харилцаа байлцаа л асуудаг. Тэгэл одоо болохоор зэрэг яг гоё нөгөө юм сексийн одоо гэдэг хувь хүний гэдгийг ингээд илүү ингээд гаргасан тийм дугаар боллоо гэж миний хувьд бодож байна. Би бас гэж бодож байна. Би happy. Зарим над хэлээгүй. Happy юм гэж болом уу? Үгүй тийм би амар сэтгэл хандлан байна. Одоо юу гэдэг нь темпотой одоо юу гэдэг нь чинь одоо олонний хөсөмж тасны залуу байгаад байна шүү дээ. Нэг юм амар шинэ үеийн төлөөлөл. Тэгээ нэг октод нэг фэнүүд нь надаа октод. Тэгэхэр зэрэг одоо яг ийм хүний одоо юу гэдэг нь секси амьдрал те туршлага тэгээд өөрөх нүст бодол дээрээс бас амар юм сонсож чадсан да би баяртай наа тэрийг өөрөө баг хүмүүст дамжуулж ярьж байгаа ярил ялцж байгаа даа бас би амар мэсгэл амлаа байлаа. За маш баярлаа. Бас зөндөө айгу гой гой урмыг бас хэллээ те нэг хүн гэт чи урмаар тэтгэж одоо бурмаар тэтгэж авахтлаа. Уран яруу ярьха болие зүгээр ингинери ярьцгаая. Шоо секси яриад орёо. Тэгээ маш их баярлаа. Тэгээ урьж оролцуулсан маш их баярлаа. Тэгээ тас хоёр бас гоё айгу гой гой өгнүүдийг бас сая ярианыхаа дундуур надад бас уран болгож бас айгу их гой гой хэллээ.
Тэгээд бас хоёрын цаашдын амьдрал, ажил амьдрал сайн сайхны хүсье. Хоёрын цаашдын секси амьдрал, гайхамшигтай зүйлүүдийг хүсье. За. Баярлалаа. Ерөөл баталгаа. Тэг. Баярлалаа. Маш их уурж оролцуулсан баярлалаа гэж хэлээд сонсож байгаа сонсогчдаа бас тасралтгүй бас ингээд нэг цаг бид гурыг бас төвтэй сонсож аваад маш их баярлалаа. Тэгээ энэ подкастыг цаашдаа байнгын сонсож аваарай гэж хэлээ. Аа за. За ингээд яг одоо хүлээлгийн өрөө өнөөдрийн дугаараараа season 2-оо ингээд хааж байгаа. Тэгээд бит хоёроод бол ингээд нийтлээ жоохон гоо нэгтэй ч юм уу тэг ингээд нэг юм байна. Яг ингээд 2 дугаар season ингээд дуусаа тэг дараагийн season хүртэл бас ингээд 3 7 хоног 4 7 хоногийн хугацаа ингээд байгаа учраас нэг юм sexy ярьж чадахгүй тэг 4 7 хоног гэж бодглохоор ингээд харамсалтай. Тэгэхээр нөгөө талаар болохоор юу гэдэг бас нэг юмний ард гарчлаа шүү гэсэн мэдрэмж аваад тэгээд ялангуяа энэ дугаараа бас тэг нэг юм гоё залуутай ярьж дуусгаж байгаа да. Бүр илүү баяртай. Би бас баяртай. Тэгээд шинэ season маань болохоор 8 сарын 31-ний даваагаар эхлэх байгаа шүү сонсогчдаа. Тэр хүртэл тэгээ сайхан дуугаа сонсоод өмнөх подкастуудаа сонсоод тэгээ хөрхөн байцгааж байгаарай за. За. За тэгээд хүлээлгийн өрөө энд хүрээд бүтэн сайн өдөр ингээд Германаас хүлээлгийн өрөөнаас заяа ариун 2. Аха. Улаанбаатар хотоос манай темпо оролцлоо. Тэгээд бүгэ манайхаа сайхан баяртай темпо. Бага. За баярлалаа.